За ягс тэгээ та бүгд төглөө 4 чимд өргөцөө өнөөдрийн бичлэгээр бүгдөө 100 капсула нэгж байгаа. За тэгээ өнөөдрийн 100 капсул маань болохоор Perfect World Sticker капсул 2-ыг нэгж байгаа. Өчигдөр бол нэг нь нээсэн. За тэгээ цаашдаа манай бичлэг маань Meo гэдэг channel дээр цаашдаа орохоор болсон. Хэрвээ та энэ цувралыг өмнө үзэж байгаагүй бол Perfect одоо Counter Strike 2 дээр байгаа бүхий л нээж болох юмнуудыг бид нээж байгаа. Нэг зоригтой тийм нэг opening-уд явж байгаа. За тэгээ тэрний өмнөх 11-ийн анги гэх юм уу да 11-ийн цуврал нь Мё CS2 гэдэг чанэлээр орсон байгаа шүү. Окей. За тэгээ бүгдөө шүү бичлэгэндээ орцгоо. Бичлэг эхлэхээс өмнө бүгдөө шторк явуулчих. За бид энэ бичлэг дээр хамтарч ажиллаж байгаа K-Drop байгаа шүү. Окей. Окей. За өнөөдөр бичлэгтээ хамтарч байгаа K-Drop. K-Drop дээр таид яах боломжтой вэ гэхээр мэдээж кейс дээр кейс батл апгрейд skin changer гэх мэтлэн бүх feature байдаг бөгөөд мөн таид Мё гэсэн промо кодыг ашиглаад deposit хийсэн сүүлийн 30 хоногт хэдэн төгрөгийн deposit хийснээс хамаарат таид манийхаа оролт хийж байгаа giveaway-д оролцох боломжтой. За яг одоогийн байдлаар 2 giveaway хийгээд ялагч нь амжилттай тодорсон байгаа юм байна. Тэгэхээр та бүхэн Мё гэсэн промо кодыг хийгээд манийхаа giveaway-д идэвхтэй оролцоор гэж үзсэн байна. Бүгдэнд амжилт. Мөн таид өөртөө левлийг нэмснээр үнэхүү кейсүүдийг хийх боломжтой бөгөөд 24 цаг тутамд нэгийг нэг боломжтой. За тэгээ энэ капсул нь шүү дээ. Жохон бусдаас жоорн жохон өөр юм байна. Paper нь хамгийн үнэтэй байна. Амар гачрахалтай. Rage гэдэг ийм paper нь $4.62 байна. Тэгээд foil, 2 foil нь үнэтэй, twin coin гэдэг нэг foil байна. За нөгөө нэг үнэтэй paper чинь биш ээ. Foil-ийнх нь paper байна. За тэгээд ер нь амар гудрах аюултай sticker л юм байна л да. $1.07 гэхээр $107 үрж байгаа гэсэн үг. Тэгээд хамгийн үнэтэй нь Rage. Окей. За тэгээд бүгдөө сайхан 100 quick open доод ийм бичлэгийг дуусгацгаа. За хамгийн сүүлд нь хідэн дүүрэг унгаасан байна вэ гэдгийг харах байгаа. Оо, гуртаса фойл унгачлаа. Twin coin хаалаа унгасан. Хоёр profit хийсэн. Оо, rage унсан. Сэний rage гэдэг яагаад үгүй юм бол? Өөрөө хан цаг болохоор үнтэйж маадгүй юм тий. Тэ paper мөртлөө тгийч ундгүй шатсан. Энэ одоо paper юм чинь угна. Унах шанс бүр амар их багс тест тий. Скул яг үннээсээ хамаарад унах шанс нь өөр өөр байт юм болов уу? Яг rarity-гээсээ биш. Rage одоогийн байдлаар нэг л удаа авсан байгаа. За, $107-аас ойролцоогоор хэдийг авах бол foil авсан. Хоёр foil-ийг удаа аваад үтчихлээ. Энд чинь ерөөсө хоёрхан foil нэг л хоолоо байгаа юм аа. Ганцхан хоолоо. Twin coin-оос нэг хоёрыг авсан. Rage-с нэгийг авсан байгаа. Аль вэ? Rage, Twin coin, 2 foil. Come on. The profit хийхгүй market яг мөнгөө барьчих уу гэн гоё байна. За, хоёр дахь rage авч гин. Дахиад foil авсан. That's very good. Twin coin хоолоо унсан. 3 twin coin хаалгатай боллоо. 4-ийг унгаасан нэг craft bar унчлаа. За rage одоо дахиад 2-ийг унгаан байр байгаа. За нэг унсан. Одоо one more rage, one more rage. One more rage guys. Бид нар үүштэй ойролцоогоор 2600 капсул нээж байгаа. Энийг нээхэд 14 сая төгрөг өргөж байгаа байхгүй юу? Дараа нь энэ нээсэн бүх капсулаараа бөөнөрөө craft хийн. Тэгээ бас үзэгч нарт ерөнхийдөө крафтик материалын өгч мөгөөд тийм гоё юм болцсон байгаа. За rage унсан шүү guys. Ер нь бол бүх юм ин унгаагаад үдчихлээ. Fire foil авцсан, twin coin-оос 4-ыг авсан. Rage-с 4 юм бол багы 5-ыг авчлаа. Rage 6-аг авчлаа багы. За profit хийх нь хийгээгүй юу гэдэг бүгдөө сүүлд нь харцгаанаа. За тэгээ удахгүй нөгөө нэг crown ундаг, crown sticker ундаг capsule нэн. Оо, 2 foil, биш 3 дахь нь. Rage-с 7-р нь Twin coin paper ончин. Yo, is there any giveaway on K-Drop? Yes, there's a 3 giveaway exist or it's possible to join. Yes. There's 3 giveaways. 3 foils. Okay, that's good. Oh, back to back foils. Артас хаалаа. And Twin coin paper. Twin coin хаалаа. And paper and hotta and paper and hotta oh shit they did oh back to back hotta and rage pull the maximum yaar ever opening good yachwa already on them I mean new one it's gonna be new giveaways like 3 maybe 4 days yes it's like when I make the video then I will make the giveaway so I will record the new video like in 3 maybe 4 days Yes, yes. So you can join there. Yes, thank you, man. Thank you for using my code, bro. Thank you, man. And we pulled the holo. That's good, good, very good. And we need one more rage. One more rage would be fucking cool, guys.
4 Wig pulled the hoil. Foil. Хоёр төсөөлөгч гурыг унагчлаа. Okay, two more. Bam. Okay, сүүлийнхэн зүгээр ангалгасан. Bam. Nice, thank you. No problem. I hope I win something. Good luck, man. Good luck, brother. За окей, миний 100 капсулыг амжилттай нээсэн. За 100 капсулыг 107 долларыг нээсэн бол let's see how much is this motherfuckers guys. 107 долларыг бүгдөө яг мөнгөний олсноо олоогүй гэдгийг харцгаая, окей? How much? Select locked. Boom. 25 ширхэг 13 доллар. Дараагийн 25 ширхэг нийтлээ. Boom. 40 доллар. Boom. 64. За хийхгүй юм байл та. Яа ч утсан profit хийх боломжгүй байна. Boom. 80 доллар гинэ. 107 долларыг 80 доллар болгосон л юм байна л да. Биш. За. За үгүй. Тэгэхээр штэ. How many rage do we have guys? 1 2 3 4 5 6 7 8. Яг 8 rage. 3 4 8 12 coy хоолоо унтсан байна. Тэгшнэ. Long VT is like 5. Нөгөө foil наар байна. Дээр юм бах та. Where? Нөгөө foil наач юу? Аа энэ шүү 2 байгаа юм байна. Окей, окей. За за тэгээ өнөөдөр бичлэгт хамт байсан хүмүүстээ бүгд маш их баярлалаа гайс. Маргаашийн 100 капсулаар бүгд оролцоцгаая. Энэ бичлэгнүүд маань цаашдаа Мио гэдэг чанал дээр орох бөгөөд тэгээ Мио CS 2 дээр өмнөх 11 цуврлагаа шүүж хэлгээд таатай байна. Тэгээ бичлэгийг дуустлуулсан танд чамд маш их баярлалаа. Тэгээ лайка дараад сэтгэлдээ үлдээгээр гэж хүсмээр. Тэгээ удахгүй Crown Falling opening явна. Тэр нь баг ойролцоо орныг баг 1000 долларын 1000 гаруй долларын opening явах хаа. Тэрэн дээр тэгээ YouTube дээр бас стрим хийнэ. Окей. See you guys. Thank you.